За хэдүүлээ ерөнхийдөө бол нэлээд сайн явж байна. За тэгээд дараагийн сэдв бол дууга хэдүүлээ. Одоо яг ингээд нэг л юм дутуу байгаад байгаа. Хэрвээ анзаарах юм бол хэдүүлээ ингээд бичлэгийн эхнээс нь үзье л та. Ингээл нэх гоё транзишн нэмсэн шүү дээ хэдүүлээ. Ингээл нэг л гоё наалдаж өгөхгүй байгаад байгаа. За ингээл нэх гоё шилж хэл байгаа тийм. За энэ ингээл за энэ текст яг. За ингээл за энэ эхний хоёр транзишн биш үү? Ингэж дүрс хоорондын транзишн шилжилт. За энэ хоёр дээрээ хэдүүлээ дууны саунд эффект буюу одоо ингээд транзишн дээрээ дуу нэмэх гэдэг үйл ажиллагааг хийцгээе. За энэ бол мэдээж маш их одоо ингээд амьдруулж өгдөг байгаа. За тэрийг шууд үзүүлээд хийж харуулъя. За хэдүүлэнд нь дахиад би танд өгсөн байгаа IP-ийн Sound FX гэсэн ийм фолдер байгаа. За энэ фолдер руу орох юм бол ингээд маш олон жижигэн дуунууд байгаа тийм. Эдгээр бүгдээрээ ингээд дууны эффектүүд байгаа. За ингээд яг эффектүүд байгаа. За swoosh гэсэн энэ хэсгийг нь ашиглаж үзье. За энэ дотор бол олон дуунууд байдаг. Ингээ багц нэг юм эффект, саунд эффект байгаа. За энэ дээр дүрсэн дээр хэдүүлээ эхний хичээл дээр үзснийг санаж явах юм бол энэ оруулж ирсэн дуун дээр 2 удаа маусад орчингууд за энэ дотор байгаа юу вэ гэдэг нь яг дуун дээр ч гэсэн ингэж гарч ирдэг байгаа. За ингээд сонсч үзье л та. За нэг юм шилжилттэй. Ингээ янз бүрийн шилжилтүүд энэ тийм. За ийм олон шилжилттэй. За энэ хамгийн сүүлийнх нь шилжиж байгаа дууг аваад яг л нөгөө I-O-өрөө сонгож аваа шүү. Бүгднгийн чирж аваад ийш оруулах хэрэггүй болчихж байгаа. За тэгээд I гэд за энэс энэ оронд гэж энэ дээр I-о дараад энэ дээр O дараад за тэгээд бас нэг энэ дээр шинэ юм нийлж өгөхөд энэ угаасаа дуу болон дүрс хоёрыг хоёулангаас аль нэгийг нь чирж оруулж ирэх боломжтой байдаг. Зөвхөн дууг нь чирж оруулах гэх юм бол ингээд орлоо. Энэ угаасаа дуутай л зөвхөн дуутай фолдер дуутай файл болохоор энэ дуун л зөвхөн тодорч харагдаж байна. Дүрс нь тодорч харагдахгүй тийм. Гэхдээ дуутай дүрстэй хоёр файлаас зөвхөн дуугийн зөвхөн дүрсийг татаж авахын тулд ингээд нэг татаж авч болдог. За энэ дээрээ дарлаа. Ингээд татчихж байгаа. За чирлээ. Дууныхаа хэсэг рүү орж ирлээ. Тавилаа. За ингээд харах юм бол одоо ийм дуу байгаа шүү. За хэдүүлнийхний шилжиж байгаа дүрсэн дээр хэрц цогцож гин үү яг ингээд яг энэ шилжиж байгаа гэдэг дээр тааруулчлаа. За тэгээ сонсч үзье. За ингэж саунд эффект нэмж өгч байна. Арай чанга байна те. Тэгэхээр дууны левелээ энэ дундлын зураасан дээр дарлаа. Доош нь буулгаад өгч. За яг энэс өөрөөр зөндөө тохируулгууд хийж болдог. Гэхдээ ингээд одоохондоо ячи. За ингэж шилжиж байна те. За илүү бодит ингээд хүнд юм шилжиж байгаа мэдрэмж одоо илүү өгж байгааз. Тэгэхээр ийм саундууд ерөнхийдөө ийм чухал байдаг. Хэдүүлээ эффектүүд гарч ирж яхад ч гэсэн ер нь бол ийм жижигэн дуунууд нэмж өгдөг. Илүү одоо мэрэгжлийн одоо илүү сонирхолтой санагддаг. Одоо хүмүүст мэдрэмжүүдийг төрүүлж өгч чаддаг ийм дуунууд нэмэх юм бол тэгэхээр транзишн ингээд гоё хийгээ сурцсан ч гэсэн ингээд дуу нэмэх нь маш чухал байдаг шүү. Тэгэхээр би ер нь л анханасаа ингээд анхан шат гэхгүй бүх хэмээн багтааж зааж өгч байгаа учраас хиндэж авах хэцүүж магадгүй. Гэтэ хэцүү санагдаж магадгүй амар их юм хийгээд байгаа юм шиг. Гэтэ ингээ хийгээ сурчвал маш хэрэгтэй байдаг шүү. За дараагийнх нь нөгөө нэг энэ байгаа шүү дээ тий. Энэ арай жоохон удаан гэж байгааз. За энэ дээр болохоор хэдүүлээ дахиад өөр дуу оруулж үзье. За энэ pan гэж байгааз. За энэ pan гэдэг дууныхын нэгдүгээрхийн сонгож үзье. Sound effect ихээ. За pan-ыг оруулаад ирлээ. За яг ингээд effect шилжиж байгаа хэсгийнхний гол хэсэгт ингээд оруулж ирээд. За сонсч үзье. За би дууг нэрээ басчихсан ч тийм. За сонсч үзье. За энэ үндсэн дуугаа ингээд чимээг болгож аваад хотл арын background music байхгүй болгож сонсч үзье.
За ийм шилжилттэй ч юм те. Арай яг гоё зохицгүй. За энэ дүрс маань за энэ шилжиж байгаа юмгаа арай гоё юм. Энэ дуутаагаа ойртуулад хурдыг нь ойртуулчих л та тий. Шахчих. За тэнгууд өнөөдрийн хичээлийн хамгийн их нүдсэн арт хүлээ ашиглана. За арт хүлээ ашиглалаа. Одоо энэ иймэрхүү хурдтай гарч байгаа нь арай удаан байна гэж үзэх юм бол хэдэлээ ингээ аараа тарангууд ийм тэмдэх гарч ирдэг. Дахиад шахлаа. За дахиад буцаа вигээ дарлаа. За өшөө шахчихлаа. За бүр яг энэ дуутаага за дуугасаа за дууш гэж. За ингээ ямар ч байсан шахчихлаа. За ингээ шахаж хагаад одоо үзээл та тийм ээ. За одоо илүү юм гоё. Яг нэгний энэтэй зориулагдсан юм шиг сонсогдож байна те. За ингэж эффектүүд дээр дуу нэмж ер нь бол ингэж ашигладаг байгаа. За тэгээд дууга буцаагаад unmute чи. За ингэж эхнээс нь одоо дуутай ямар байна? Дуугүй ямар байна гэдгийг сонсч үзье. За эхлээд дууг сонсч. За ингэж юм те. За дуутай сонсъё. За ингээд ерөнхийдөө иймэрхүү сайжруулалтуудыг хийж болно.